Ачмаатай ярэ. Би байна. Аа за. За тэгэхээр юуны юм танд нарт хороо дэлхийд ирхэн болон мэндэлсний баярт мөч төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. За баярлалаа. Яг одоо би танд онлайн FM радиоос холбогдож байна. Утастай аяны мэндчилгээ сэтгэлийн үгсийн хамтаар танд хаяглагдаж зориулагдаж ирсэн байна. Та утсаа барьж байгаад мэндчилгээг сонсгоо. За тэгье. За тэгэхээр өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгаас хайртай хань амьдралын минь утга учир төшиг тулгуур болсон. Гэрээг минь гийгүүлэгч гэргийн минь чамдаа маш их хайртай шүү. Зүрхний нандин бүхний ганцхан чамдаа л зориулж зүгээр л чамтайгаа хамтдаа байхыг хүсэж байна. Надад ирсэн миний шүтэн насан үрдийн минь аз жаргал чи минь юм шүү гэж энэ мэндчилгээг хайртай ханиас нь болон хөө охин нараас нь одоо ээжтэй хайрт хандаа гэж хаягалж зориулж илгээсэн байна. Таны хамгийн дотны 3 хүмүүсээс энэ мэндчилгээг зориулж байна. За баярлалаа. За жаахан гинтийн байгаа бах те. Гинтийн бэлэг гэж байгаа бах. Харин. За тэгэхээр утсаа барьж агаад та бас мэндчилгээг хүлээж авч сонсноо. Учир нь гэвэл танд зориулаад Баян мөнхийн Нандаа хэргсэн гоё дуугаар бас мэндчилгээ дэвшүүлсэн байна. За. Таны сонсох дуртай дуугаар мэндчилгээ дэвшүүлсэн байгаа гэж итгэж байна. Ингээд хамтдаа энэ дууг сонсоод эргээд уулзъя төхөө. За тийш. Үлдээ нартай хорвогийн жаргал хуваалцсан сахиус минь. Үртээ үндэстэй орчлонгийн салааж дэлбэлүүлсэн шидтэн минь ээ. Өөр шөнийн заагаар бөө аялсан уяхан минь. Үүлэн чөлөөний нарнаас уртж жаргал эдлөөлсөн хан минь чамдаа хайртай шүү гэж энэ мэндчилгээг илгээж байна. Харин нугаа зүдэн чин дүүлээ. Холын оддоос чамайг эгүүдээ. Хизээ чоршгинхэн хайраараа хоёр биенээ хайрлан жаргая. Харин нугаа зүдэн чин дүүлээ. Холын оддоос чамайг эгүүдээ. Хизээ чоршгинхэн хайраараа хоёр биенээ хайрлан жаргая. Харин нугаа зүдэн чин дүүлээ. Холын оддоос чамайг эгүүдээ. Хизээ чоршгинхэн хайраараа хоёр биенээ хайрлан жаргая. Харин нугаа зүдэн чин дүүлээ. Холын оддоос чамайг эгүүдээ. Хизээ чоршгинхэн хайраараа хоёр биенээ хайрлан жаргая. Бүтэн гарын тавиланг зурсаар ирсэн учрал минь ээ. Бүсгийн халамжийг мэдрүүлэхээр төрсэн хүсэл минь. Зөөр үг шиг ухаан дэлсэн хүмүүжүүлэгч минь. Зүүнээс төөнөх нэрэг шиг амьсгал нэгэн амраг минь. Чамдаа маш их хайртай шүү. Гэрт минь нүмер, гарт минь түшиг, нэрэнд минь чимэг, нэгэн биеинд минь хань болж чаддаг чамаараа дандаа бахархдаг. Өглөөний цэвэр тунгалаг агаараар өн мөнхөд цугтай амьсгалъя. Насан туршид намайг авих наран адил хань минь. Нартыг тэгээд хамтдаа тулах нэгэн насны жаргал минь чамаар бахархдаг шүү. Үзэсгэлэн гоогоор өөрийгөө чимэглэж үргэлжийн мөнгө залуу цоглог байгаарай. Амьдралыг инээдээр зурж аз жаргалын эзэн болж яваарай хайрт минь гэж энэ мэндчилгээг хайртай нь ачмаадаа ханиас нь хайртай хүү охин хоёроос нь гэд хайртай гурван хүнээс нь илгээснийг бид хамтдаа сонссон бол мэндчилгээнийхээ эзэнтэй дахин холболтыг үүсгэсэн байгаа байна уу? Байна уу? Байна. За мэндчилгээгээ сонсоод жахан гинтийн шоконд оров яав? Чимэг болчих чинь. Харин. За гэр бүлийнхэндээ хөрхөн хөөгтөдтэй хайр таньдаа хандаад юу гэж хэлмээр байна? Яг энэ цаг мөчид мэндчилгээ хүлээж авсан сэтгэлийг нас сонсъё. Мэдлэг аваад гоё байлаа. Тэгээд хандаа хоёр хөөрхөн ханхуу гүнжтэй хайртай шүү. Яа. Тэглгүй яах вэ? Та өнөөдөр баяртай сайхан тэмдэглээрэй. Гэр бүл нь үргэлж аз жаргал инээдгөр, эрүүл энх, сайхан бүхнээр дүүрэн байг. Танд сайн сайхныг хүсье. Сайхан баярлаарай. Баяртай. За баярлалаа. Баяртай.